Нико, та нар миний юу үзсэн үү, хөөе? Instagram-ын story-г, guys. Тэрэн дээр одоо тэр хэн гэнэвдээ нэг чогсом гिचүү хэн гिचүүтэй. Дорсод. Аа, тий. Тэгэл би харлаа л та. Тэгээд Iconic чинь одоо ингээд бүр аймар role play хийдэг мэдэг. Сто дээр аймар сто бараг Монголын шилэгдмэлүүд тэнд одоо сто тоглодог моголдог гэсэн. Ёстой ямар юу бараг swag-аасаа долоон дор шааж ялаа шүү дээ. Тэр одоо бодвол одоо нөгөө нэг энэ нөгөө нэг Киртгалын нөгөө нэг хоёр фиста мэдта одоо дотор нь явж идэг байлгүй. Алдарт хоёр алдарсан. А гэхдээ уг хэн блэ чогсом. Чи хэн гэлээ сая? Аа, тийм нэг юм нэр нь орж ирэхгүй байгаа. Нөхөр болвол ер нь гэхдээ өөрөө жинхнээсээ пүр RP чинь л байлээ л дээ. Гэтэ бас нэг талдаа ингээ харахаар нөгөө нэг юу гэх юм амь насаа хайрлах ёстой, ингэх ёстой, тэгэх ёстой гэж байгаа боловч character-ийнх нь бас нэг юм хувийн харизм нь одоо тэгээ бас тэр хотдоо хэр reputation-тэйг нь бол мэдэхгүй л байна л да. Тэгээд тийм бас хүнд бууж өгдөггүй те ийм шартаа стагийн дүр бас байж болно. Гэхдээ бусдад бол хүлээн зөвшөөрөгдөхөр хэмжээний бол бас биш байлээ. Энэ үг чинь гэтээ сар болоогүй үстэй ч гэдэг бол. Stream хийгээд саяхнаас л сар болж байгаа. Тий. Гэхдээ тийм тэгтээ одоо нэг үнэн юм байгаа л да. Наа хүүхдүүд чинь GTA 5 гэдэг юм мэдэхгүй PUBG Mobile тоглоол явж идэг байсан хүүхдүүд ер нь ахыг үзэж бас GTA 5 гэдэг юмыг ойлгосон байдгийн шүү. Ер нь нэг нөгөө хэлэхэд одоо энэ Iconic-ийн тэр Storm Rage гээд намайг ингээд нэг үе үе хаздаг нэг юм хэдэн тэнэг стак үү тий. Тэгээ тэд нар бид нар чинь ч гэсэн одоо ер нь бол одоо тэр өшөө хэн блэ бас нэг нэр нь орж ирдгүү маа нэг юм солиотой нэг юм миний RP-г сүйтгэжлээ гэл MNF дээр орилоо явж исэн гар марч одоо тэнчээ бүр яадаг гинүү аймар амьтан байдаг л гэж буулах юм байна штэ. Тэгээ бас хаа очиж би ер нь зүгээр хэлээл байгаа юм. Одоо би гэлтгүй манай Калистогийнхан ч бүгд ийм соло grinding хийгээд тоглоод ингээд явах бүрэн потенциалтай хүмүүс. Магадгүй бид нар зүгээр бас тэг шаамаргүй байна те. Нэгэнт нь тоглоомыг тоглож байгаагийнх бас нэг хаяа нэг байлдчихдаг, хаяа нэг чихэлсчдэг тийм баймар байна шүү дээ. Тэгэхгүй тэгээд би та нэг энд тэнд очиод хэдэн хүмүүстэй янз бүрийн сонь сонь юм яриад эсвэл хит илэрэл тэр ч одоо хэн ч чадна шүү дээ. Манай сэзэлч чадна шүү дээ. Та нар Iconic-ыг admin abuse-гүй сервер рүү бодож байна уу? No, хараал эц жинхэнэ abuse-тэй сервер чи Iconic хөөе. Iconic тэр тоглож байгаа тэрсэн тийм зөндөө хүмүүс байгаа шүү дээ abuse авч. Одоо энэ Storm Rage ингээд контент шүү дээ. Дээш ороод ирээч. Контент шүү дээ, контент шүү дээ гэж байгаа. Abuse-үүдийг.